Манай энэ ноолор бол манай стратегийн гол бүтээгдэхүүнүүдийн нэг л дээ. Зис нүүрс гэдэг одоо олон тий энэ хоёр бүтээгдэхүүний дараа гарах юм одоо бүтээгдэхүүн л дээ. Тэгэхээр нэг 100,000 тонн ноолор байгаа юм л да. Тэгээ энийг дааж давшгүй их том юм ягаал одоо бэрхшээл тоочод байх шаардлага байхгүй. Ер нь бол Монголын төрд энэ төрийн бодлого, төрийн зохицуулалт, хөгжлийн бодлого гэдэг юм л одоо ингээд энэ өнгөрсөн жилүүдэд байхгүй болсны нэг илрэл энд байгаа юм л да. 100,000 тонн ноолор байхэд нэг их найт төргөл хэрэгтэй юм байна. Нэг их найт төргийг Америк одоо доллар шилжүүлэх юм бол 350 сая доллар юм байна л да. Тэгээ ийм хэмжээний одоо хөрөнгийг гаргаад шийдээд энэ эцсийн бүтээгдэхүүн одоо өргөлөл самдаг тэгээд утсаа хийдэг эцсийн бүтээгдэхүүн хийдэг ийм бодлого одоо Монголын төрд одоо байж болохгүй юм уу? Энэ 30 жилийн хугацаанд Монголын төрд нэг орхигдсан асуудлын худалдааны бодлого юм ба. Худалдааны хууль байдгүй. Дэлхийд одоо худалдааны хуульгүй бас Монгол баг. Улсын хурлаар одоо худалдааны хууль 3 янзын хэлбэрээр одоо өргөн баригдсан байдаг. Хилцдэггүй. Яагаад хилцдэггүй гэхээр одоо дэрэс учир нь болтдоггүй. Би бас их хурлын гишүүн болгаа санаачлагаараа хөөцөлж үзсэн. Энэ хөгжлийн бодлого энэ худалдааны бодлого гэдэг нь Монголд ингээд хаягдчихсан байна. Энтэйгээ холбогдоод одоо энэ ноолуурын асуудал ч одоо ингээд хөндөрцөн. Гадаадын хөрөнгө оруулагч нар орж ирээд тэгээд хэд их үйлдвэр байгуулад энэ асуудлыг шийднэ гэж бол байхгүй улаан сайд. Ийм юм яриад одоо хэрэггүй. Монголын төр энэ дээр одоо тодорхой бодлого гарах хэрэгтэй. Одоо энэ Азийн зах зээлд одоо Японы Кятад одоо зонгилдог бол Эдэнтэй хамтарч ажиллах. За тэгээд Итали, Европын зах зээл Итали одоо зонгилдог бол Эдэнтэй хамтарч ажиллах. Монголын төрийн бодлого хэрэгтэй. Энэ ингээд эзэнгүй хайчих хэвээр асуудал биш шүү дээ энэ ч. Тэгэхээр Монголын төр энэ дээр бодлого гаргаж одоо ажиллах юм шаардлагатай яа. За энэ социализмын үед одоо 1970-ад оны үед говь комбинат гэж байгуулад японод барьж өгсөн. За сүлд нь хөвчлөгдсөн. За энэ үйлдвэр маань ер нь хэр зэрэг өрөг оройлтой ажилддаг юм бол тоо энэ Монголын энэ ноос ноолуурыг авч эцсийн бүтээгдэхүүн хийх. Яг хувьчлаад бол хувь хүн одоо авсан хувь хүний одоо үйл ажиллагаа хувь хүн одоо хөдөлгөөн болж байгаа сайн хэрэг боловч эцсийн үр дүн юу байна? Энэ говь комбинат хувьчлагдсанаар Монголын одоо эдийн засгт ямар За улаан сайд асуулт нарлаа. За Батөмөр гишүүний асуултанд хариулъя. За Батөмөр гишүүнтэй бол би одоо санал нэг байна. Монгол улсад одоо төрийн онцгой анхаарал байх хэрэгтэй стратегийн хоёр хөл бүтээгдэхүүн байгаа шүү дээ. Хуулиар тодорхойлцсон. Стратегийн бүтээгдэхүүн баяжуулсан одоо жишээ баяжмал ноолуур хоёр. Тэгэхээр жилдээ гарч байгаа энийг одоо 100,000 тонн ноолуура худалдаж аваад нөөцлөлдөг тийм л мөнгийг Монголын төр гаргачих юм бол энэ дээр ямар ч асуудал гарахгүй. Тэг харамсалтай нь одоо ийм их усүрийг одоо шууд шийдэх боломж байхгүй байгаад л асуудал энд үүсээд байна шүү дээ. Тэ мэ? За тийм учраас бол ерэн цааштай бол одоо 100,000 тонн гэхэд бол дундаж үнээр бодоход нэг их найдал төгөргөлд. Тэ нэг 400 сая доллар л байгаа юм. Тэ энэ асуудлыг л ингээд шийдчихвэл ноолуур дээр ямар нэг асуудал бол үүсэхгүй ээ. За худалдааны хууль гарахгүй удаж байгаа. За энэ бас одоо ийм асуудал байна. Би одоо бас энэ салбарын сайдыг хийгээд жил хагас боллоо. Энэ хуулийг л одоо гаргачих юмсын энэ гадаад худалдааны бодлогоо зэгслээд энэ одоо алдагдал худалдааны болоод одоо энэ үйлчлэгээнийхээ алдагдлын өмнөдгийг нэг арилгах бодлого явуулах юмсан хууль ихсэн боломжтой болгочий гэж ярьлаа. Тэг өнөөдөр харамсалтай нэ хуулийг шийдэж чадсангүй тогтолцоонд байна. Дотоод гадаад хоёр худалдаа хоёр өөр системд байна. Ингээд ямар зөвхөн дотоод худалдаагийн салгаж яваад хууль гаргалтай биш гадаад худалдааны тустай гаралтай биш ингээд энэ асуудал дээр одоо нэгдсэн бодлого гаргаж чадаагүй явж байгаа ийм байдал байна. Энийг л цааш нь засаад ерөн тодорхой болох учиртай. Тэгээ тийм учраас худалдааны одоо хуультай болох нь бол гарцаагүй.
За гадны хөрөнгө оруулагчтай хамтарч ажиллах чиглэлээр одоо бодлого явуулах нь зүйтэй. Энд дэр санал нэг байгаа. Бид бас нэднээсээ шан зүрээр л үзэж байна. Италитай одоо бас хамтарсан одоо ийм ноос ноолуурын төв байгуулад түүн дээрээ одоо хөрөнгө оруулагчдыг татах хамтарсан үйл ажиллагаа явуулах энэ ажлуудыг эхлүүлсэн. Харамсалтай нь өнөөдөр бас цаг хугацаач одоо богинохон байлаа. Эцсийн үр дүн одоо ингэж хилчих болцоо бол өнөөдөр хараахан бас байхгүй л байна л да. За томоохон үйлдвэрүүд одоо ялангуяа говь хөвчлөгдөд ямар байна? Манай ажлын хэсгийг бас зарим зүйл тодруулчаарай. Ер нь өнөөдөр бол манайд ноолуурын салбарт бол нэг гүм боловсруулалт хийх 15 үйлдвэр байна. За энэ үйлдвэрүүд маань бол одоо үйл ажиллагаа явуулж байгаа. За цаана нь одоо бас одоо нэг 50 гаруй жижиг дунд үйлдвэрүүд байна. Ноолуурын боловсруулалт хийдэг 50 гаруй үйлдвэр байна. За бүр одоо жижиг дунд үйлдвэрийн ангилалд хамаар 200 гаруй одоо ийм гүйцээн боловсруулалт, анхан шатны боловсруулалт хийдэг үйлдвэрүүд байна. Тэгэхээр энэ салбар бол одоо нилээд ийм одоо либералчлагдсан том салбар аа. За тэгэхээр энэ дээр бол одоо хувийн хөвшлийн одоо үүрэг ороод давмгаалж байгаа гэдэг та бүхэн мэдж байгаа. За тийм учраас энэ бол зах зээлийн тэр зарчмаараа чөлөөтэй өрсөлдөөн нөрөөл явах ёстой л гэсэн ийм л байсвартай байна. За гоо ийм талаар одоо тодорхой ажлын хэсэг тодорхойлоод өгнө. Ноёс. Голын ширээ ноёс ажлын хэсэг асуулт нэрлэнэ. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ноолуурын салбарын одоо нийт одоо борлуулалтын нэг 80 гаруй хувь нь бол экспортод нэг 20 орчим хувь нь бол дотооддоо барлуулагддаг. За экспортын бүтцээр нь аваад үзвэл эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг үйлдвэрүүд бол одоо нэг 14 эцсийн бүтээгдэхүүнээр нэг 14% нь а самсан байдлаар нэг 20 орчим уу үлдсэн одоо 60 гаруй хувь нь бол угаагаад экспортлж байгаа. Тэгэхээр говь компанийн хувьд бол эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа үйлдвэрүүдийнхээ дотор бол нэг 70-80 орчим хувийг эзэлдэг. Тэгэхээр Монголд одоо 200 гаруй жижиг том дунд үйлдвэрүүдэд үйл ажиллагаа явуулж байгаас зохицолбор нэг 15 үйлдвэр энэ бол эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Тэгээ анхан шатны үеэс самсан байдлаар одоо самсан угаасан юм ноолор боловсруулдаг нэг 23 үйлдвэр сүлжмлийн жижиг дундын одоо 59 үйлдвэр энэ бол одоо ерсэн утсаа гов юм уу томоохон компаниудаас авч одоо сүлжмэл бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. А тэгээ өрхийн нэг 150-аас 200 орчим юм үйлдвэр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр төрөүний мэдээлэлтэй холбоотойгоор би бас нэг нэмэлт мэдээлэл хэлье. Яг нь мэрэгжлийн үнээр одоо нийт дэлхийн зах зээл дээр худалдаалагдаж байгаа одоо нийт ширхэгт материал бол жилд нэг 107 сая тонн байгаа юм. Энийн 0.3% нь малын амтны гаралтай одоо ширхэгт ноолуурын ширхэгт. Энэ дотроо бүр 0.2% нь бол ноолуурын ширхэгт эзэлдэг. Тэгээ энэ ширхэгт материалын 40 орчим хувийг нь Монгол улс 50 гаруй хувийг нь одоо бүгд нэг хятад ард улс бэлтгэдэг. Тэгэхээр дэлхийн одоо ноолуурын зах зээлийн одоо үндсэндээ бол энэ хоёр томоохон бэлтгэн нийлүүлэгч улс бол одоо дэлхийн ноолуурын зах зээлийн үнэ барьж авах учиртай. Гэтэл одоо дэлхийн зах зээлийн одоо ноолуурын үнийг бол үндсэндээ бол хятад улс бол тогтоодог. За тэгэхээр бид нэр одоо гадаад зах зээлийн үнэ бол төрөүний нэг гоё Шнайдер буюу Германы одоо группийн байгуулгын үнээр судалгааны байгууллагын одоо улирал тутамд гардаг үнээр түрүүн батгүй дарга мэдээлсэн. Тэгээ бид нар бол одоо хятадын одоо хэд хэдэн сувгуудаар өдр болгон шахаад ингээд ноолуурын үнийн судалгаа авч байгаа. Тэгэхээр одоо хятад улсын одоо худалдааны бирж бол ноос ноолуурын нэгдсэн мэдээллийн төвийн мэдээгээр бол ноолуурын гарал үүсэл, Яманы үйлдвэр өгсөн ноолуурын өнгө чанар зэрэгээс одоо шилтгаалаад самансан буюу хялгасыг нь ялгасан ноолуур бол нэг 750-950 яон буюу энэ Монгол төгрөгөөр бол нэг 290-370 мянган төгрөгийн хооронд юм ханштай. Харин түүхийн ноолуурын хувьд бол мөн одоо шинэ хуучин Яманы үйлдвэр өгсөгээс хамаарат 300-450 яон буюу энэ нэг Монгол мөнгөөр 117-аас нэг 175 мянган төгрөгийн хооронд байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр гадаад зах зээл дээр бол ноолуурын үнэ нь
энэ цаг үеийн нөхцөл байдлаа холбоотойгоор 30% амлалттай өнгөрсөн жилийн мөн үеэс. Гэтэл одоо өнөөдөр манад бол дотооддоо үнийн уналт бол яваад байгаа. Яагаад гэхээр бид нар ноолуурынхаа 70% зөвхөн угаагаад гадны одоо худалдаа авчид гаргадаг дотооддоо барлуулдгүй. Энэ одоо орж ирдэг худалдаачид маань энэ ковидтой холбоотой орж ирч чадахгүй байгаа учраас дотоод зах зээл дээр ийм үнийн уналт үүссэн. Түүнээс энэ гадаа зах зээл дээрх одоо үнийн уналт бол харьцангуйгаар бол 30-30% уналтаа. Тэгэхээр энэ дотооддоо тавиад байгаа үнийн босго бол энэ нөхцөл байдлуудыг харгалзан үзээд тэгээд дээр нь нөгөө аймагуудын ноолуурын босго нь харилцан адилгүй байна гэдэг нь мөн одоо жил жил болгоны одоо нөгөө аймаг бүсүүд байгаа цаг уурын онцлогоос хамаарат ноолуур бэлтгэлийн хугацаа бол харилцан адилгүй эрт орой байдаг. Тэрнтэй холбоотойгоор ноолуур тоош орохтой хялгастай байдаг холбоотойгоор үн бол орон нутг болгонд бол харилцан адилгүй юм тогтдог жишг бол манай Монгол оронд бол. За одоо үндсүүлийн танхимаас Жадамбын Батэрдэн гишүүн асуулт.